За. За HTML код ер нь энэ хичээл дээр бүгдээрээ Visual Studio Code гэдэг программыг ашиглацгаая гэж тогтъё. За ер нь бол вебийн кодыг өчгтэй ямар ч хамаагүй эдитор дээр бичих болно. За Notepad, WordPad ч юм уу тийм. Дурын эдитор дээр HTML, CSS, JavaScript кодыг бичих боломжтой. За энэ Visual Studio Code-ыг яагаад ашиглаж байгаа вэ гэхээр за энэ дээр бичих юм бол та нарын код чи илүү өнгө худгаар ялгагдаад ойлгомжтой харагдана. За бичиж байгаа код чинь одоо яадаг чинь HT гэвчингүүд HTML гэдэг таг нь нөхөр гараад ирдэг ч юм уу. Тиймэрхүү код ч ажиллагаа хөнгөвчлсөн төлөвлөд ихтэй. За тийм болохоор энэ эдиторыг ашиглацгаая. За тэгээд та нар ямар нэгэн веб хийх гэж байгаа эсвэл лаборатори ажил хийх гэж байгаа бол тухайн нэг вебэндээ зориулаад үндсэн фолдерыг үүсгэж явах хэрэгтэй. За би энд нэг фолдер үүсгэчихье. За IT 202 лекц гэдээ үүсгэчлээ. За тэгэхээр энийг одоо Visual Studio Code дээр нээх хэрэгтэй. Ороо. За өмнө нөгөө хэлсэн байгаа тийм. Лекцэн дээр ирэхдээ өмнө оруулсан байгаа лекцийн материалуудаа бүгднийг уншаад ирсэн байх хэрэгтэй. За тэгээд яг танхимаар орж байгаа лекцэн дээр яах вэ гэхээр тухайн слайдн дээр бичсэн байгаа онлайн материалуудыг бүгднийг практик дээр хийж үзүүлнэ гэсэн та нарт. За инхээр энд үзсэн зүйлсээ та нар лаборатори дээр ашиглах боломжтой болно гэсэн. Илүү ойлгомжтой. Тэгэхээр лекцэн дээр яах нь вэ? Слайд гүйлэхгүй байх нь шүү дээ. Ойлгосноо. За асаасаа. Лекцийн тэмдэглэл бичнэ. Тэрийг хичээлийн төгсөлд үзүүлээд лекцийн хоног аавна гэсэн. За би сая open folder дээр дараад үүсгэсэн фолдероо сонгочлоо тийм. IT 202 лекц гэдэг. За одоо харагдаж байна уу? За эндээ хамгийн ихний HTML файл авчи. За тэгэхээр вебсайтын хувьд хамгийн түрүүнд ажиллах файлыг index гэж нэрлэдэг. За бид нар HTML файл үүсгэж байгаа учраас index HTML гэж нэрлэлээ. За HTML кодын бүтцэн ямар байдаг вэ? За ямар ч үгүй HTML файл юм чинь HTML тагын дотор агуулгах хэрэгтэй тийм. За таг гэж юу хэлж байгаа вэ? Одоо энэ нээсэн хаасан гурван жаалтан дотор байгаа тэмдэглэгийг таг гэдэг байгаа тийм. Тэгээ таг болгон яадаг вэ? Нээсэн хаасан хаалттай байх хэрэгтэй тийм. Нээсэн бол заавал хаана. За гэхдээ 2 3 таг хаасан хаалтгүй байдаг. За HTML таг маань дотроо ямар таг агуултай? За сайн байна. Head. За body X2 тагийг агуулнаа. За head нь ямар зөвлөлттэй? За тийм. Манай браузер чинь энэ байгаа тийм. Тэгэхээр body дотор бичсэн кодууд манай энэ цагаан энэ үндсэн вебийн харагдах хэсэг дээр харагдана гэсэн үг. Дүрслэгдэнэ. Header дотор бичсэн head дотор бичих юм бол энэ body дотор биш өөр далд байгаа ямар нэгэн тохиргоог л head дотор бичих хэрэгтэй гэсэн үг. За жишээлх юм бол саяны оюутны хэлснээр энэ дээдлийн гарчгийг өөрчлөе. За энэ жихэн дээр байгаа гарчиг яаж вэ? Энэ үндсэн манай вебийн хэсэг дээр биш гадна тал нь байгаа зү тийм. Тийм болохоор энэ head гэсэн таг дээр бичигдэж байгаа. Title. За hello world гэж гарчиг өгөөд хадгалчлаа.
За энэ дэр яагаад гачих байгаа те. Refresh хийсэн чинь. За би файлаа нээгээгүй те. Зүгээр Google-ийн сайт руу орсон байна те. Тэгэхээр миний бичсэн код энэ дэр ажиллахгүй шүү дээ. За ажиллуулахын тулд яах вэ? За саяныхаа фолдер руу орно. Үүсгэсэн фолдер руугаа web-ийнхаа. За тэгээд энэ миний саяны үүсгэсэн index.html файл маань байна. За энэ дээр хоёр дараагаар автоматар үйлдэлтэй маань браузер дээр нээчих хэвээр. За ингээ гараад ирж байна. Энэ дээр hello world тэгээд гач нь гараад ирсэн байна. За энэ дээр одоо томоор hello world гэж харгая. Үндсэн хэсэг дээр. За вебийн үндсэн хэсэгт хэвлэж байгаа учраас body дотор бичнэ. За хамгийн том текстийг дүрст гарч хичээвэлээ. За сайн байна. H1 За ингээ hello world гэж гараад ирлээ. За hello гэдэг үгийг налуу болгоё. За I гэсэн таагаар italic буюу налуу гэж өсөж байгаа тийм. За тэгээд тухайн таг маань хаанаас эхлээд хаана дуусч ийн тэр хооронд л үйлчлэнэ. Тэгэхээр I таг маань H-ийн өмнөөс эхлээд O-ийн дараа дууссан учраас энэ хооронд текстийг л налуу болгоно гэсэн үг. За тэгвэл би энэ буруу газар иччихлээ тийм. Title дээр. За энэ дээр бол ямар нэгэн форматын HTML код бичиж болохгүй. За ингэ налуу болчихлоо. За HTML хэсэг дээр ер нь асуух юм байна уу? HTML-ийн лекцүүд онлайнаар ороод ирсэн байгаа тийм. Өнгөрцөн. За тэндээс ойлгоогүй үлдсэн зүйлс байна уу? За зураг яаж оруулж байгаа лээ? За ингэ хэрэгтэй. Та нар HTML кодон дээр янз янзын зураг, аудио, видео оруулж болно тийм. За тэр ашиглаж байгаа файлуудаа бүгднийг тус тусад нэг фолдерт хийж явах хэрэгтэй. За зураг оруулах гэж бол IMG гэдэг ч юм уу, эсвэл image гэдэг ч юм уу, өөрөөсөө нэг фолдер нээчихнэ гэсэн үг. За аудио оруулах гэж бол аудио гэдэг ч юм уу тийм. За тухайн файлуудаа зориулаад нэг фолдер нээчихнэ гэсэн үг. Ингэх юм бол та нарын прожектын чинь зохион байгуулалт илүү эмх зэгцтэй болно. За ингээ би нэг скриншот хийчихье. За энэ кодоо скриншот хийгээд HTML файл дээр зургийг оруулъя. За энэ гараад ирлээ тийм. За нэрийг өөрчилчихье. За ийм my image гэж нэрлэлээ. Одоо энэ зургаа image folder руу оруулъя. За энд ороод ирж байгаа. За энийг яаж одоо HTML файл дээр оруулах вэ? IMG. Source-ын давчтал тийм. SRC.
За тэгээ одоо юу гэж чиг вэ? Энд ингээд нэг санал болгосон юмуд гараад ирж байгаа код. За миний зураг яасан байна? Миний HTML файл энд байна тийм. Миний код хийж байгаа яг энэ код хийж байгаа файл маань энд байна. Тэгэхээр миний зураг хаана байгаа вэ? Index файлын хажууд байгаа img гэсэн фолдер дотор my image.png гэсэн файл байна. За тэгэхээр энэ замыг relative зам гэдэг юм. Харьцангуй. Энэ файлтайгаар харьцангуйгаар яаж юм? Энэний замаас хэлж байгаа байхгүй юу? Absolute гэхээр бүр дискний замнаас юм. C-ийн тэр фолдерын тэрний тэр гэж. За тэгэхээр absolute замыг бол веб дээр ерөөс ашигладаг. Ягаад тэгэхээр та нарын HTML код чи өөр компьютер дээр хуулаад тавингууд тэр компьютер дээр та нарын өмнө байсан фолдерууд байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр тэр зурагчаа олдохгүй. Тэгээд өөр газар хуулаад тавихаар зурагч нь гарч ирдэг гэсэн үг. За тэгэхгүй тулд заавал харьцангуй замыг ашиглах нэ. За image folder дотор my image.png гэсэн файл байна. За энийг оруулж өгсөн. За энэ зураг оруулдаг таг яагаад хаасан таггүй байдаг гэж бодож байна та нар? Яагаад өөрөө өөрийгөө хаагаад байгаа? Хаадаг болгосон юм нэг. Тийм за сайн байна зүг. Өмнөх бусад тааг болохоор яаж байгаа вэ? Энээс энэ хоорондохыг ийм болгоно гэж зааж байгаа тийм. Одоо I таг бол энээс энэ хоорондохыг налуу болгоно. H-нэг болохоор эндээс энэ хоорондохыг том гарчаар харуулна гэж байгаа. За зураг болохоор тэгж янз янз юмыг тэмдэглэхгүй тийм. Зүгээр л яг энэ байршилд зураг оруулна гэж байгаа учраас тийм мужийг тодорхой мууж заах шаардлага байхгүй зүгээр тодорхой байршлыг зааж байгаа. Тийм болохоор хаасан таг хэрэггүй. Хаасан таг бичдэггүйгээр HTML кодыг зохиосон гэсэн. Зурагны хувьд. За энэ одоо харагдах болов уу? Харагдах уу? За харагдана гэж бодож байгаа гараа өртөө. За хадгалсан тий. 2 3 2 юм аа. За яг харагдана гэж байгаа нь одоо гараа өргөе. 1 2 3. За 3-ны 1-ийг харагдана гэж байгаа юм тийм. Бус нь харагдах уу гэж байгаа юм уу? За refresh хийгээд үзье. Гараад ирлээ тийм. За яг энэ бүтэн харагдахгүй шүү дээ. Бүтэн гараа ивэл яах вэ? За хэмжээг нь жижигрүүлж болно тийм. Яаж жижигрүүлэх вэ? За тийм урт өргөнөөр нь зааж өгдөг тийм. Өндөр өргөнөөр нь. За 200. Ингүүл яах вэ? Хэдийн хэмжээтэй болох өргөнө? За сайн байна. 200 пиксел тийм. Ер нь пиксел гэж юу вэ? Цэгийн нэгтгэшэлээ. За дөгч чинь арай тодорхой тайлбарлах юу вэ? За 200 болгосон чинь ингэ ороод ирлээ. За би тэгвэл энийг ингээд дүүрэн болгоё. Дэлгэс дүүрэн. За бас саяны шиг пикселээр өгөхөөс гадна хуваар өгч болж байгаа тийм. За 100% гэх юм бол одоо энэ image тагийн гадна талд байгаа тагийнхаа өргөнөөр автоматар өргөнө авах гэсэн 100%-аар. За ингээ одоо бүтэн хандж байна. Би өндрийн тохиолыг авахад байгаа өндөр нь жижигч юм. Хэрвээ зурган дээр өндөр өргөний аль нэгийг л зааж өгсөн бол нөгөө талынхаа хэмжээг автоматар авчдаг. Пропорцоор. Эсвэл хоёулангаа заагаад өгчих юм бол 100 ч юм эсвэл хэд ингээс унцдаг тийм болно гэсэн. Тэгэхээр веб дээр зургийг оруулахдаа ер нь аль нэг хэмжээгээр нь оруулдаг. Харьцааг нь алдагдуулахгүй тулд ихэвчлэн өргөнөөр зааж өгдөг. За зарим оюутнууд нөгөө
дуу видео зургнууд нөхгүй нэг гэсэн. Тэр чинь замаа буруудаснаас болж байгаа шүү дээ. За нэг яаж гиснэх нэг пикселийн хавцыг байна. За пиксел гэж юу вэ? Пиксел гэж юу вэ? Ямар үгний давчлалыг сонсч байсан уу? Picture cell гэсэн хоёр үгний давчлалыг нийлүүлээд пиксел гэж хэлсэн. Энэ зургийн пиксел гэдэг тийм. За энэ зураг 4К нэгтрэлтэй. Хэдэн ширхэг пикселтэй вэ? За 4К нэгтрэлтэй бол хэдэн дотор хэдэн ширхэг пиксел байгаа вэ? 2082 аа. Бүгдээ уусаар хэрэгтэй. Бүгдээ камерын нэг тийм. За дэлгэцтэй болсноо чинь. Дэлгэц бол өөрөө хэлдэг тийм. Утаа самбаж авах байсан тийм. Дэлгэцэн авах камерын авах тийм. За тэгвэл 108 мегапиксел камертай утсаар зураг авах юм бол хэдэн пикселтэй зураг авах вэ? Дарсан зургийн дотор хэдэн пиксел байгаа вэ? 108 мегапиксел зураг. 108 пиксел гэсэн үг. Мегапиксел 108. 108-ыг хүрчгэн юу вэ? 11 хоёрын Мегач нараад. Мөн хорны хэдэн зэрэг вэ? Энд чинь нэг хадаа байна. Урчгэн ийм үү? За ингээд нэг кило болно тийм. Ингээд 1 мега болно тийм. За тэгээ 108 гэж хэлэхээр 108 мега пиксел. Тэгэхээр нийт хэдэн пикселтэй вэ? За яг оролцоогоор нэг 108 мега пиксел. Ингээд 108 пиксел тийм. За ийм шиг зэгтэй байна гэсэн. Тэгвэл энэ зургийн дотор хэдэн шиг зэг байгаа вэ? Нэг кач хийдэг. Нэг наяа юм. Нэгэн зургийг бүртгэн. Нэг наяа. Энэ чинь нэг качтай. Дөрөв кач хийдэг. Энийг бүртгэн дөрөвтэй. Энийг тэй кач. Инууд хэдэн мегапикселийн зураг авах юм байна? Энд гэсэн дээр за энийг кило юу? Ойрцоо. Энийг дөрөвж хэлээ. За энийг 2 гэх юм бол 8 байна тийм. Ойрцоо 8 юм. Хаан хоол гинэндээ 8 мегабайтын зураг энэ тань таруулж байгаа. Зураг пиксел 1080. Аа?
Тэр одоо 8 жоо юм. Яг Аа тэгээд 8 гэсэн дөрөв гэсэн. За энэ нэг хаадаг дөрөв байж байгаа энийгээ дөрөв гэж үзтээ. Ингээд байна шүү дээ. Энэ ойролцоогоор 2 мянга байгаа шүү дээ. Аа. Энэ ч ойролцоогоор мянгатай. Үнэхээр яг юм 8 мянга байгаа. Тэгэхээр 8 мегабайт дотор мегапиксел дотор харж байгаа гэсэн. Тэгэхээр нэг пиксел гэдэг маань зурган дээр байгаа нэг юм дөрвөл чинь. За энэ дөрвөл чинь нэг өнгийг дүрсэж байгаа. Нэг цэгийг. Тэгэхээр зурган дотор байгаа нэг цэгийг нэг пиксел гэдэг байна. За нэг пикселийг хэдэн байтаар тэмдэглэдэг компьютер дээр. Компьютер санахад хэдэн байтаар тэмдэглэдэг? Аа? 1 бит. 4 бит. 8 бит. Аа. За өнгөний код нь хажуусан тань. Excel хатсан. Excel хатсан. За физикээр үзэхдээ өнгөний өнгөөс бүрддэг. Ямар гурван өнгө? Синхэр улаан. Өнгө улаан. Object гэдэг. Vector. За наваа тий. А G. За тэгэхээр энэ өнгө бол улааныг нэмсэн 200 навааныг 300 зинхэг. За тэгтээ нэмэлтээр бас нэг юу байгаа? Альфа чанар. Энэ болохоор тухайн өнгөний нэгтлэлийг дүрснэ. Тэр томлогын нэг юм. Одоо А нэрээ 0.5 байх юм бол яг 50%. Тэгээ ад байгаа зүйл 50% гэж шалбарсан. Энэ 0 байх юм бол энэ өнгө харахгүй ад байгаа зүйл гэжгээр байгаа гэсэн. Энэ нэрээ нэг байх юм бол цаана байгаа юм шаардахгүй наадлын өнгө татдаг. За нэг энэ өнгө нь 255 Надаас 255 таадаг. Түүний хэдэн байт байна? Нэг өнгөийг надаас 255 таадаг гэдэг. Энэ гурван өнгөний зөвхөн нэг юм. 256 чинь хоёрын зөв бай. 8 зэрэг байна. 2-8 зэрэг гэдэг юу вэ? Хэдэн байт вэ? Анаас бит байт та гэдэг үү? Аа? Нэгэн үстэй үү? Дөрвөн байт та. За нэг бит. Нэг битэн дотор битээс хэдэн таатай бит боломжтой юм? Нэг битээр энэ дотор 0-ыг тавьж байгаа тийм. Эсвэл 1-ийг тавьж байгаа тийм. Тэгэхээр хэдэн таа вэ? 0-аас нэг 2 таа тавьж байгаа тийм. За 10 дахиад нэг бит нэг тийм. Хэдэн таа тавьж байгаа? 0-аас тийм 3 хүнтэй. Хамгийн ихтэй энэ чинь 11-ийн хаалт настай веб гэдэг чинь 11-ийн 3 тий. За гэх юм систем ингээд хэдэн бит болоод 28 гэж байна. 3. За энийг хаанаас ингэж харцаа юм. Бит байт гэж юу гэж. За тэгэхээр 28 гэж маань нэг байт гэсэн. 2-1 гэж нэг бит гэхгүй тэгэхээр 8 гэж чинь 8 байт. 8 бит буюу 1 байт болно. Тэгээд энэ хэдэн байт гэж хэлж байна? 2-8 зэрэг 4 таашсан учраас 4 байтаар нэг юм хийж байна. За нэг пиксел тэгэхээр компьютер дээр хэдэн байт байна? За төгссөн. 4 байт. 4 байт тий. За тэгвэл 108 мегапикселээр татсан дөрөв хэдэн байт байна? Тэгвэл Тэгэхээр яг нь Samsung-ийн
Samsung хөрөлтөөр зураг авах юм бол хагас гигабайт зураг авах шүү дээ. 400 гигабайт чинь. Гэтэ яагаад ингэж том гардгүй вэ? Хамаар хадгалдаггүй вэ? 108 мегапикселийн утсаар зураг дарж үзсэн үү? Файл нийт хэмжээтэй болж байна. За тэгвэл 8 мегапиксел дундаж авах хэрэгтэй 12 байна. 12 хэмжээгээр дахиад болж байна. Файл хэмжээ. 8 мегабайт болох хэрэгтэй тийм. Яг энэгээр яг модын тооцоололтой. Тэгэхээр та хадгалсан зураг хадгалсан. Бидний энэ тооцныг хэлвэж байна. Нөгөөс нэг 7 мегабайт. За 4 мегабайтаас 7 мегабайт авах гэж байна тийм. Яагаад 48-аар ингэж хадгална тийм. Яагаад жижиг юм болчих вэ? Тийм. Энэ бас өмнөөс хамаагүй. Тэгээ уул нь бол ингээд нэг өнгийг ингээд үрсэх ямар ч өнгөтэйс хамаагүй ингээд ийм том болох хэрэгтэй тийм. Ямар ч зураг давсан тийм. За тэгсэн чи яагаад утсан дээр хадгалахаар зураг давхад тийм өөрөөр хэмжээтэй гараад байгаа. Тохиргооны адилхан байж байгаа. Бага болчдөг. За. За зөв тэгдэг тийм. Яагаад тэгдэг гэж бодож байна? За ялгалаасаа болоод байгаа. Ямар ч байсан за. Цэг болгоныг авах хэрэгтэй. Тийм бол хаас хараад шүү дээ. Цэгтэй таа бол бэйбик стаф шиг зураг гаргаж байна. Ундаа харах хэрэгтэй. За энэ болохоор бит маяг гэж байна. DMPX өгөхтэй зураг байна. За яг энэ өгөхтэй хадгалах юм бол ийм мегапикселтэй камераар зураг авахад ийм хэмжээтэй болж чаддаг гэсэн. Энэ маань бит маяг буюу битүүдийн матрикс гэсэн. Баси. Тэгээ яг энэ кодтой хадгалж байгаа. За тэгээ бидний даасан зураг ямар үргэлжлэлтэй гэж үү? GPG гэдэг. За энэ маань өөрөө зураг шатдаг ажил хийдэг. Зураг шатдаг. Бид нар файлыг zip гэдэг тийм. Яг тэрнтэй адилхан зургийг шатдаг гэсэн үг. Zip бол lossless гэдэг чинь ямар нэгэн аль руугаар шатдаг. А зургийн ажиглалтаа болохоор алгалтаа шатдаг. Та нар энэ JPEG-ээр энэ зургийг хэдий ч нэг жижигхэн болгох гэсэн бага хэмжээтэй болгох гэсэн яг зурагч сайн гэдэг тийм. А хэрвээ 100% зургаар ямар нэг яг тийм хадгалах юм бол PNG буюу эсвэл одоо камерын дээр RAW гэж хэлдэг тийм RAW файл. RAW файл яг ингэж бүтэн яг ямар нэг яг тэр чигээр видеодээр хадгалсан байгаа гэсэн файл байна. А тэгээ энийг шахахаар арай жижигхэн JPEG зураг гарч байна. А эсвэл PNG гэж юм уу? Гэх. За энэ зургнуудын орчиг олоо одоо. За. Олоогүй. За энэ яах вэ? Төвчөлд орё. За CSS. HTML файл дээр бол одоо ер нь янз янзын формат үүсгээ болцсон. Одоо өнгө текстийн өнгийг уул нь бол HTML-аар зааж өгч болно тийм. Color гэж байгаа. За эсвэл фонтыг зааж өгсөн ч болно. Гэхдээ амьдрал дээр бол HTML кодон дээр ямар нэгэн формат зааж өгдөггүй. А форматыг зөвхөн CSS файлаар тодорхойлж өгнө. За тэр нь илүү практик дээр үр дүнтэй байдаг гэсэн үг. За CSS-ийг хэдэн газар юм бичиж болоод байгаа вэ? Хэдийн янзаар бичиж болоод байгаа вэ? Хаана? За 3 янзаар бичиж болж байгаа тийм. Нэг нь болохоор энэ head хэсэг дээр style гэж байгаа. Энэ style гэсэн таг дотор бичиж болоод байгаа. За жишээлх юм бол би одоо энэ h1 гэсэн тагийг улаангт оолох юм. За ингээр яах нь вэ? Манай энэ h1 гэсэн hello world гэсэн үг маань улаангт болчихлоо.
За ингээд CSS-ийн бүтцтэй аягүй хэлбэрхэн байгаа шүү дээ. Одоо энэ бичиж байгаа хэсгийг болохоор selector гэж нэрлэдэг. Сонгогч selector гэсэн үг. За тэгэхээр энэ дээр шууд ингээд тагийн нэр бичих юм бол яг ийм нэртэй бүх тагийн нэр үйлчлэнэ гэсэн үг. За тэгээд яг CSS-ийн код хадталтаа угуулзаа авах нутар бичигдэнэ. Юу нөө шин чанар нь. Тэгээд тухайн шин чанарын нэрний араас тодорхой хэсгийн орлын бичдэг. За тэгээд цэг татаад бичнэ. За одоо би жижигрүүлээ. Текстийн хэмжээгээ. Font size-ыг 1 рем болгочлаа. За ингэвэл яах вэ? Жижигчлээ тийм. Рем гээд одоо юу тэмдэглэж байна? Заавал нь бол пикселээр өгч болно тийм. Px гээд. Px гэмээр аягүй тодорхой. Ингэх юм бол одоо яах нь вэ? Манай нэг үсгийн өндөр маань 1 пиксел болчихно тийм. Нэг цэг болцсон. Нэг үсгийн нэг цэг болцсон. За үсгийг ялгаж харахын тулд хамгийн багадаа хэдэн цэг байвал ямар үсэг байгаа танигдах вэ? За Е үсгийг хамгийн багадаа хэдэн цэгээр тэмдэглэж болох юм? Өндөр нь 5 тийм. Е үсэг нэг юм байдаг ч тийм. Тэгээ ямар ингэх юм уу? Тэр 1 2 3 4 5 гэдэг. За 5-аар тэмдэглэе. Тэгээ би энэ нөгөө зүүмэлсэн болохоор гоё ярагдаад байна тийм. За ер нь хэвчлэн вебийн фонт хэмжээ 14 бит тийм. 12-оос дээш. Дунджаар нэг 14 ч юм уу. Тэгэхээр нэг ингэж харагдах байна. Яг хэвийн хэмжээгээр. Remo. За та нар ер нь энэ бичиг яагаад улаан болсны улаан болж харагдаад байгааг браузер дээрээс шалгаж чадах уу? За тийм inspect те. F12-ыг дарж болно эсвэл арай амархнаар гэх юм бол маусынхаа баруун тавчийг дараад жижигэн зэс гараад ирж байгаа. Эндээсээ inspect-ийг дарна. За тэгэхээр энэ доор ингээд developer хөгжүүлэгчдэд зориулсан түүх нэгдэж байгаа панел. За энэ дээрээс бид нар тухайн вебсайтын ард ямар код бичигдсэн, яг энэ хэсэг яагаад ийм гэж харагдаад байгаа гэдэг бүх кодыг нь харах боломжтой. За энэ сая би энэ дэр инспект дарсан учраас яаж вэ? H1 гэсэн таг сонгогдсон байна. Тийм багаз. За ингээ H1-ийг харангуут хажуу талд нь ингээд CSS код нь харагдаж байгаа. Яг энэ тагын дээр нөлөөлж байгаа CSS код нь. Тэгэхээр энэ яасан байна? Миний бичсэн код аваад index.html файлын 7 дугаар мөрөнд бичсэн энэ CSS код үйлчлээд энэ маань улаангтай болсон байх нэ. За тэгээ доор нь бас нэг код байна тийм. Энэ юу вэ? Margin гэж юу вэ? За тэгэхээр браузер дээр бүх тагууд дээр ингээд дефолт шин чанаруудыг тодорхойлоод өгсөн байдаг цаана. Тэгэхээр бид нар ямар нэгэн таг бичгээд тэр маань өөрөө ямар CSS бичээгүй байсан ч гэсэн тодорхой шин чанарыг агуулж харагддаг байна.
За би энэ доор ямар нэгэн зүгээр энгийн текст бичээ. P гэсэн юугаар тагаар юу төрөлдөг лээ? Нэг параграф тий. Параграф боёо доголмор эсвэл зохицолбор гэж хэлээддэг. За энэ текст хэмжээ хэд вэ? Би сая юусаа зааж өгөөгүй тий. Хэд байх ёстой юм? Тэгсэр нөө өөр ингэ харагдаад байгаа биз? За энэ дээрээ авчирлаа. Нэг EM гэж тийм хэмжээ. Энэ зүгээр нөө юу нэ? Margin нэ. За компьютертэй харъя. Энэ маань яг тооцоологдоод одоо хэд болоод байгааг нь харуулж байна. За энд бас харагдахгүй байх шиг байна. За ер нь ремчи яадаг вэ гэхээр нэг EM гэдэг маань хоёр янзын хэмжээ байна. За энэ нэг таг байдаг үү? Нэг таг. Энэ тагийн дотор текстийн хэмжээ 14 пиксел. Ямар ч гэсэн энэ дотор харж байгаа 14 пиксел харж байгаа гэж тооцъё тийм. За тэгэх юм бол энэ тагийн хувьд нэг EM гэдэг бол 14 пикселтэй тэнцүү болж байна. За тэгэнгүүт энд нь би нэг жижигхэн дахиад нэг таг таанд бэг оруулах шээ. Энэ хэмжээг би надад 5 EM гэдэг болов. Амдын 7 пиксел болов тийм. Тэр EM маань хацангуугаар хэмжээг авах гэсэн үг. Тухайн таанд байгаа текст хэмжээ хэд байна? Тэрийг нэг ингэж тооцоод за тэгээд хэмжээ авах. За энэ нэг жижигхэн дөрвөлжин таг оруулсан бол тэр нь яах нь вэ? За дург оруулах гэж байна. Дургийн өргөн нь 2 EM өндөр нь 3 EM гэвэл энэ дургийн өндөр өргөнийг болох. EM гэдэг бол ийм хэмжээ байна. Тухайн фонтын хэмжээнээс хамаарат хацангуугаар авдаг хэмжээ гэсэн. За тэгвэл EM-ийн орд бас нэг error хэмжээ байгаа рэг. Энэ тохиолдолд бид энэ тагийн фонтын хэмжээ хэд байгааг мэдгээс нааш энэ зураг ямар хэмжээтэй харагдахыг мэдчих чадахгүй болчих байгаа. Тийм. Тэгэхээр арай тодорхой байхын тулд энэ хэмжээ гарч ирсэн гэсэн. Энэ маань яадаг вэ гэхээр HTML тагийн фонтын хэмжээ хэд байна? Тэрнээс хамаарч хэмжээгээ тооцох гэсэн. За HTML тагийн фонтын хэмжээ 16 байх юм бол нэг рэм 16 пикселтэй тэнцүү болно гэсэн. За ихэвчлэн email каналд хэмжээ тавьж явах юм бол илүү амар байдаг. Дараа нь мобайл загварт оруулах янз янзын дэлгэцэн дээр ингэж хэмжээгээ ихсэж багасгахад илүү амар. За нэг хөдөө орон нутгт байсан оюутнууд зарим нь интернетийн боломж байхгүй байгаа тийм. Интернетгүй газарт байсан оюутнууд байгаа. Тэгээд өмнөх хичээлүүдээ бас үзээгүй ойлгоогүй байж магадгүй. Тэгэх юм бол ойлгоогүй юм байх маш шууд явцын донд асуугаад гараа за. За өөрөөр бас яаж бичиж болж байгаа лээ CSS кодыг. За тухайн таг дотор бичиж болно тийм. Зөвхөн нэг тагийг зориулаад
За ингийн тулд style гэсэн атрибут ашиглаж байгаа. За энэ дээр би color-ыг blue болгочих. Font size-ыг за 10 пиксель болгочих. За энэ бичиг хоёроор ялгаатай байна. Энэ дотор бичгтээ яаж вэ? Зөвхөн угаацаа дотроо хэсгийг бичиж байгаа шүү дээ, тийм. Энэ ингээ авах юм бол нэг мөр оруулаад тэгэхээр энийг шууд таг дотор бичиж байгаа гэсэн. Бусдаарыг адилхан. За одоо манай энэ H1 таг Hello World гэдэг маань ямар өнгө харагдах вэ? Яагаад? Би тэгтээ энэ дээр улаан гэж аваад өгсөн шүү дээ. Өөр анги хийсэн. Аа? Код нөр дараа нь Тэр улаан гэж байгаа юм шүү дээ. Хийж дотор байгаа, бааж дотор байгаа. Тэгтээ тэр хэд дээр улаан гэж аваад өгсөн улаан гаргаадсан шүү дээ. Энэ H1 таг дээр ийм атрибут заадаг учраас энэ яг уу энэ код энд нөлөөлөх үү? Нөлөөлнө тийм. H1 таг муу юм чинь. А гэхдээ энэ дотор нь style гэдэг ингээд заадаг гэсэн чинь нөлөөлөх үү? Нөлөөлнө тийм. Тэгээ энэ хоёрын аль нь дийлэх үү? Цэнхэр үү? Яагаад? Дараа. Тэгээд өнгө зааж өгөхгүй нэг текст бичих юм бол олон хааж. Хаана ямар текст чинь нэ? За та нарын зөв цэнхэр харагдана. Жижигрээ цэнхэр өнгөт олчих чинь тийм. За амьдрал дээр ер нь ингэж HTML кодын дотор CSS код бараг бичдэг. За нөгөө зөвхөн ганцхан энэ таг л тусдаа нэг тийм шин чанартай биш бол тэгж нэг HTML CSS хоёрыг хооронд холддог байхгүй юу? За тэгэхээр тулд CSS кодоо тусна файл хадгалдаг. За тусна дахиад нэг фолдер үүсгээд CSS гэж нэрлэчих. Эсвэл style гэж нэрлсэн ч болно. Аль ойлгомжтойгоор. За би CSS гэж нэрлэлээ. За энэ дотроо нэг шинэ файл үүсгэе. Style нэг CSS гэж нэрлэжээ. CSS файл маань check CSS гэсэн өргөдөлтөй байх ёстой. За энэ дотроо бичгээд бол саяных шиг ингэж style гэсэн tag энэ төр биш шаардлагагүй. Шууд энэ CSS код бол бичиж явчихна. За P tag-ыг бүдүүн болгоё. За ингэ биччихлээ. Энэ одоо бүдүүн болох уу? Яагаад? Тийм холбоогүй тийм. Хэдийгээр бид нар энд ингээ файлыг үүсгэсэн ч гэсэн энэ HTML файл маань энэ CSS файлыг ашиглана гэж зааж өгөөгүй учраас нөлөөлөхгүй байх нэ. За тэгэхээр одоо ашиглана гэж зааж өгье. Link гэсэн таг ашиглаж байгаа тийм. Директор нь юу зааж өгөх вэ? Замын уу. За CSS дотор байгаа style нэг CSS файл. За тэгээ rel гэдэг дээр нь за style sheet гэж зааж өгнө. Тэгэхээр link гэсэн таагаар ер нь янз янзын файлуудыг холбож болдгоо гэсэн үг. Гэхдээ бид нар одоо CSS файл холбож байгаа учраас rel дээр нь style sheet гэж зааж өгч байгаа. За ажиллуулаад харъя. За манай текст гэсэн үг маань бүдүүн боллоо тий тод боллоо. За би одоо энд
P-гийн P тагийг нормал болгочих өргөнэ. Аль нь төрүүлж ажил, аль нь нөлөөлөх вэ? Манай P таг өргөн харагдах уу, хэвэн харагдах уу? Нормал уу? Нормал харагдаж байна тийм. За тэгэхээр нөгөө аль нь сүүл өгсөн төрүүлж ажиллагаа нөлөөлдөг. Тэгвэл би энийг доор нь оруулж явах бол. Одоо өргөн болох уу? Тэгэхээр одоо манай браузер ч болохоор ингэж байгаа шүү дээ. Хамгийн дээрээс их ажиллана тийм. Мөрөн дээрээс нэг л ажилладаг байхгүй юу? Веб браузер маань HTML кодыг ажиллуулахдаа. Тэгээ ингэ ажиллуулж байгаа явцад за H1 тагийг ийм болгох юм байна гэж цаанаа нэг газараа тэмдэглээ явж байгаа. Тэгээ тэмдэглээ явжсэн чинь за P тагийг өргөнийг ингээд нормал харуулах юм байна гэж тэмдэглэсэн байгаа тийм нэг газараа. За тэгээ явж байгаа яах нь вэ? Энэ файл руу орчихно тийм. Тэгээ энэ файл дотор орж ирсэн нь P тагийг яаж өргөн болгоо гэж шүү дээ. Тэгэнгүүт өмнө нөгөө нэг хэвийн харагдуулаа гэдгийг дараад өргөн харагдуулаа гэдгийг тавьчихж байгаа байхгүй юу нөгөө хадгсан газараа. Тэгэл хамгийн сүүл энэ тагийг дүрслэхэд нөгөө санцсан байгаа газар чи энэ тагийг яаж харуулж гэж тэрүүгээрээ л харуулчихж байгаа. Тэгэхээр хамгийн сүүлд аль код ажилласан байна? Тэрний энд нөлөөлнө л гэсэн. За гэхдээ одоо ингэж болно. Уул нь манай энэ одоо цэнхэр харагдаад байгаа тийм. Hello world маань. Энд ингээд цэнхэр ичсэн ч гэсэн би дандаа улаанаар харуулмаар байл яг уу. Энд ичснээ улаанаа заавал бүх H1 тагд заавал хэрэглэн юм болгоно гэвэл. За ингэж болно. Анхаарлын тэмдэг тавиад important гэж хэлчих бол. За ингэм бол ингээ улаан болчихж байгаа. За тэгсэн чи одоо энэ таг нь барьцаад тэгсэн ч гэсэн би цэнхэр харуулна гэвэл яг юм. За тийм дахиад энд нь important гэж хэлсэн тийм. Одоо цэнхэр болох болов. За болж юм тийм. За энийг external CSS гэж байгаа. Энийг internal CSS, энийг inline CSS гэж байгаа. Мөрөндөх CSS код, дотоод CSS, гадаад CSS. Шалгалтын дээр орж ирдэг шүү дээ. Аль нь гадаад дотоод юу вэ? За. Тэгвэл би одоо энд налуу гээвччихье. За тэгээ энийг адилхан налуу болгоё. За та нар спам гэсэн таг үзсэн тийм. Спам яадаг вэ? Ямар нэгэн тодорхой шин чанаргүй тийм. Зүгээр л энгийн таг байгаа. За би тэгэнгүүтээ энд энгийн Spam tag гэсэн чинь энд бол юу ч нөлөөлөхгүй л дээ одоо. Налуу гэдэг чинь маань яг энэтэй адилхан харагдаж байгаа биз. Одоо би нэг налуу болгоё. Font style-ийн italic. Ингээ налуу болчихлоо. За хоёр дахь нь би H2 таг дотор иччихье. За би одоо зөвхөн P таг дотор байгаа налуу гэсэн үгийг
бүх P tag дотор байгаа span гэсэн tag дотор байгаа бичгийг улаан онготойгоо гэвэл яг. Бүх P tag дотор байгаа span гэсэн tag доторх текстийг улаан болгоё гэвэл. Энд импортант гэж бичнэ гэж юм. Хаа. Энэ гол нь энэ H2 tag дотор нэг spam байгаад байгаа тийм. Энд нь P дээр нэг spam байгаад байгаа. За би энийг ингээ олон болгочих. Энийг бас ингээд олон болгочих. Тэнгүүд одоо би зөвхөн P дотор байгаа налуу гэсэн span дотор байгаа текстийг улаан болгох гэдэг байгаа тийм. H2-ыг налгасаад. За тэгэхээр манай энэ CSS selector маань хэд хэдэн дүрмтэй. За шууд ингээ тагийн нэрийг ганцаар нэвччих юм бол зөвхөн энэ тагт нөлөөлнө гэсэн. Ийм нэртэй бүх тагуудад нөлөөлнө. За энэ дахиад нэг тэнгүүтээ P гэж заавал тагийн ардаас заавал тагийн нэр биччих юм бол P дотор байгаа бүх span тагууд гэсэн. За одоо ингэ харах юм бол яаж вэ? Энэ span-уудыг бүгдийг алгасаад зөвхөн P-нууд нь улаан болгож байгаас P дотор байгаа span-ууд нь. За тэгэнгүүт бас нэг юм бий. За P дотроо дахиад нэг div tag зарлаад энэ дотроо дахиад нэг span tag зарлуулчих. За тэгээ div доторх span гэж нэлчихлээ. За манай P tag дотор юу вэ? Span гэсэн нэг tag байна. Тэгэнгүүтээ бас нэг div tag байна тийм. Энэ div дотор дахиад нэг span байна. Одоо энэ span tag ямар нэг тарагдах вэ? Div доторх span маань ямар нэг тарагдах вэ? За саяны div tag жоохон асуудалтай ажиллажлаа. За strong гэсэн tag тавьчих. За тэгэхээр улаан харагдаж байгаа биз? Тэгэхээр заавал биччихээр P дотор л байгаа бол энэ код нөлөөлнө гэсэн үг. Хэдэн давхар тагийн дотор байсан ч хамаагүй. Тэгвэл би одоо зөвхөн яг P-ийн дотор байгаа spam нөлөөлөе гэвэл яах вэ? Тэгэхээр өөр tag дотор байгаа багаануудыг алгасаад зөвхөн яг өөрийнхөө дотор байгаад нөлөөлөе гэх юм бол энд нь ингээд тавьчих болно. Сум. За ингэх юм бол яг nested гэж ярьдаг тийм. Энэ tag байхад яг энэний дотор байгаа tag гэж байгаа. Хүүхдийн гэсэн үг, ач хүчийн гэж. P-тэгийн үед энэ span чинь ач нь болчихж байгаа тийм. Энэ span болохоор хүү нь болж байгаа. Зай авчих юм бол хүү ач хуучгаа бүх өрөө дунд нөлөөлнө. Сум тавьчих юм бол зөвхөн хүүхдүүд нь нөлөөлнө гэсэн үг.
Тэгэхээр яаж юм? Би сая ногоон болохдоо зөвхөн яг өөр нь хүүхдүүд гэсэн учраас налуунууд нь ногоон болж байна. За түрүүнээс хойш нэг ID гэдэг дуурайд байгаа тэрнээс нэг хүүхэдтэй. ID яадаг вэ? Специфик болгож. Онцгойлж нэг нэр өгж байгаа тийм. За. Класс гэвэл яадаг CSS-ийн класс. За энэ H2 дээр гоёгээр ID өгч, гоё гэдэг нэртэй болчихлоо тийм. За тэгэхээр ID-ний онцлог юу вэ гэхээр бид нар энэ тагын дээр ингээд гоё гэсэн ID өгсөн бол дахиад өөр таг дээр яг энэ мэдлэг ID өгч болохгүй. Нэг хуудсан дээр. Яг энэ HTML файлын хувьд энэ ID-г давхардуулж болохгүй гэсэн үг. Энд яг нь гоё гэсэн ID өгч болохгүй нэ шүү дээ. Энийг давхар ID өгч болохгүй. Хоёр өөр HTML хувьд бол болно. Тухайн нэг HTML файл дээр ID ер нь давхардах хэсгүй. За тэнгууд класс гэж байгаа. За класс болохоор ер нь англиар гэсэн үг. Нэг анги. Тэгэхээр HTML-ээр бол класс зарлахтаа класс тэнцвүүгээр атрибутаар биччихнэ. ID-г бол ID гэсэн атрибутаар бичнэ. За энийг CSS дээр яаж бичих вэ гэхээр ID-г урдаа жагтаар тэмдэглэдэг. За гоё гэх юм бол гоё гэсэн ID-та таган дээр юм бичиж байна гэсэн. За классик болохоор нэрнийх нь урд зэг бичнэ. За 10 пикселийн хэмжээтэй болчих жижиг нь. За тэгэхээр эхний H2 таг маань жижиг харагдах нь байна. Тэгж явж байгаа энэ голын P таг маань яг адилхан жижиг харагдах нь тийм. Тэгэхээр жижиг гэсэн класста тагийн фонт хэмжээг 10 гэсэн учраас хэдийгээр H2 таг маань болон том тексттэй ч гэсэн яах нь вэ? Энэ хоёр адилхан жижиг учраас жижиг харагдах нэ. 10 пикселийн өндөрлөлтөө. Энэ хоёрын текстийн адилхан байгаа биз? Жижиг. За тэгвэл зөвхөн жижигхэн P тагийг форумд харуулъя. Шаранхтаа. Жижиг P тагийн өнгийг шаруулъя. Текст өнгийг. H2-ын бол хэвэр нь бол техник шүү дээ. Шарангийг яаж тэмдэглэх вэ? За яг хөө нэрээ нэвчиж. За инкрийн яаж шаруулчих чинь тийм. Тэгсээр нэ ягаад энэ дотордлынх нь энэ хэврээ яваад энэ налуу гэдэг нь.
бид нар энэ дотор нь байгаа тагн дээр нь ингээд шин чанар тавьсан учраас дотроо байгаа таг нь илүү хүчтэй гэсэн үг гадна талын тагаас. Одоо шалгалтын дээр чи юу яах нь шүү дээ. Ингээ баахан HTML код өгөө дээр нь CSS код өгчөнгөө те. За энэ налог гэдэг үг ямар өнгө харагдах вэ гэдэг те. Тэгэнгүүтээ шар гэдэг нэг бичиж гэнэ. Хар гэж бичиж гэнэ, ногоон гэж бичиж гэнэ те. Тэгээ тестэн дээр чинь яг алин зүүн авах вэ? Хамгийн дотор нь ногоон гэсэн учраас ногоон харагдана гэдэг нь те. За гэх мэтчлэн ингээ тиймэрхүү асуултууд орж ирж штэ. За гоё маань ямар харагдсан бэ? Гоё хараагүй шүү дээ. Энэ үү? Доогоороо улаан сүдэртэй болсон байна тий. За энийг ингээ арилглаа. Одоо хэдүүлээ вебсайтын үндсэн бүтц хийж үзье. За flex гэдэг юм байна. Ингээд вебсайтыг хийсэлээ. За энэ нэг толгой хэсэг гэдэг тийм. Энд дээр веб энэ дээр байдаг. За ингээд хэсэг тийм. Нүгэр гэдэг юм уу? Систем. За энэ хэсэг нэг зургнууд яваад, гачиг яваад, нэг мэдээ яваад, гад зураг, гачиг, орчин мэдээ. Энд яаж ч одоо сүүл авсан мэдээнүүд гэж хэлсэн зурагтай гэсэн. И консен мэдээ гэсэн үг тийм. Сүүл авсан консен. Тэгээд доороо юу гэдэг вэ? Copyright-ийн дээд аваа тийм. За ихэнх вебсайтууд ийм үүсдэг. Ялангуяа блог сайтууд. Тэгээд ийм үүсдэг яаж үүсэх вэ? За хамгийн анх бол вебийн бүтцийг үүсгэхдээ зүгээр шууд ашигласан байсан. Хэдэн багтаа хэдэн мөрдөө үүсгэх үзвэл тэнгүүтээ бүрээгийн дойлоод харахаар чинь өөрсдөө байхгүй. Тэгээ сүүлд нь веб файлнууд гарч ирээд гараас компьютер таблет дээр яг цаасан ингээд веб маань зөв харагдах бол хэсэг бүтц маань жоохон хөрөмжөг болоод ирсэн. За тэгээд хэсэгтэй лейаут авах байлаа дандаа ийг талаар авчихсан. Ийг талаар. Тэгээд нэг төвлж ингээд нэг ийг талаар хэлэх гэсэн. Тэгвэл яг тэр бүтцтэй нэг хуудас хийж үзье. За би энэ дотоод стайлыг арилгалаа. За энэ кодуудыг бас бүгдийг арилгачих. За хамгийн эхний тэр толгой хэсгийг header гэсэн div тагаар тэмдэглэж байна. Header гэсэн класстай. За background-ийн өнгийг
За ийм болгочих. За өндрийг нь за 200 пиксел. За ингээ гараад ирлээ. Тэ арай. За энийг яг хэвийн хэмжээнд харуулъя. За эхлээд юу байх вэ? Вебийн логон дээр дарахаар нүүр уцаа очдог шүү дээ. Ер нь. За энд нь одоохондоо чагт тавьчих. За А таг дотор my web гэж хичлээ. За тэгээ энэ маань линк гэсэн үг тийм. За дээр нь дарахаар ямар нэгэн тийш үзэхгүй гэхдээ ер нь бол нүүр усны хаягийг тавина гэсэн үг. За гэхдээ энэ маань манай лого байгаа тийм. Веб нэр байгаа. Тэгэхээр класс өгөөд лого гэж. Тэгэхээр ийм логотой ургаа яригдаж байна уу? Мохон тийм. Пикселийн үнэтэй болгочлоо. За тэгээд зай авъя. Хурдтай талаас нь. За pattern гэдэг маань юу вэ? За та нарт ойлгомжтой байх үднээс энэ таагууд дээр бүрээ оруулж. За манай энэ логоны бүрээ бүр ингэ дээш хилцээ явж байна тийм. Яагаад ингэ ч юм? Pattern гэдэг маань хүрээнээс текст хүртэлх зай хэлж байгаа тийм. Margin маань хүрээнээс гаднах тааг хүртэлх зай хэлж байгаа. Margin гадаад зай, pattern нь дотоод зай. За тэгэхээр энэ дефолтоор A tag маань inline tag байдаг. За тэгэхээр бид нар тухайн тагтаа pattern дээд доотлохоо pattern өгөхийн тулд inline биш блок болгох шаардлагатай. За ингээ блок болгочоор яг div tag-тай адилхан болчихж байгаа. Яаж вэ? Дээд доол бүх талаасаа 30 пикселийн зайтай болчихлоо. За тэгснэ энд дүүрэн болсон байгаа биз. Блок учраас бүтэн мөрөө эзэлчихэж байгаа. За ингээ арай орчин үеийн сайт учраас энэ зэсийг энэ татнаа гэх юм уу? За логоныхоо доор миний үүсгэй. Юу вэ гэж үглээ? Unordered list гэж байгаа тийм. Ирэмгүй list, ирэмгүй list. За жишээ болгоод нэг ийм хитэн
текст бичиж. За URL tag чинь ингэж харагддаг шүү дээ. Урдаа зихтэй доошоо чигсаад. За энийг одоо хэдүүл яаж вебийн зэс шиг болох вэ? Navigation яана? Яаж navigation болох вэ? Яг цэгийн айлхаа display text гэж. Тэгэхээр бүгд ажилтаа хараад робота машин ашиглаад санаач юм. За одоо энэ цэгийг яаж ажиллах вэ? За бид нар одоо шууд лигээ бичих юм бол текстэн дотроо ингээд ийм чагсаал гаргасан чинь бүгд нэг меню шиг харагдаад байна шүү дээ. Тэгээд зөвхөн энэ менюн зориулсан тагуудаар меню шиг харагдуулж байгаа учраас URL tag дээрээ тусна класс өгчээ. Бусад URL tag-уудыг хэмнэн үлдээхин тулд яриагаа бодорой. За меню гэсэн URL tag-ийн хувьд за саяны уртлын дүрсийг тодорхойлдог маань list style гэсэн шинэ чанар байгаа. За энэ дэр та нар ингээд circle гэх юм бол уртлын бөөрийнхээ зүгээр тойрог болчихно. Disk гэх юм бол саяны бөөр дугуугаар харагдана. За square гэх юм бол тэгээд дөрвөлжин болоо явчихна. За non гэх юм бол бүр байхгүй болчихсон. За ингээд саяны уртлын тэмдэг маань алга болчихлоо. За URL tag-ийнхаа tag дээр нэг хүрээ өгөөд үзье. За ингэж харагдаж байна. Тэгэхээр урдаа ингээд бүгд зайтай болсон байна тийм. Энэ зайг арилгая. Тэгэхээр энэ ямар зай вэ? Хүрээний дотор байгаа зүүн талын зай байна тийм. Тийм учраас pattern left-ийг 0 болгоно гэсэн үг. Хүрээний дотор талд байгаа зүүн талынхаа зайг 0 болгож байна. За инхээр ямар ч зайг болчлоо. За URL меню гэсэн класстаа URL tag дотор байгаа lead tag-ыг улаан хүрээтэй болгоё. За ингэж харагдаж байна. Тэгээ одоо бүгд ингээд доошоогоо ингээд блогаар харагдаад байна. Тэгэхээр бид нар одоо яах нь вэ? Нүүр утсын хойно бидний тухайн харагдаад бидний тухайн бүтээл нэгээд нэг мөрөнд орох хэрэгтэй тийм. За тэрийг болохоор флексээр хийвэл илүү амархан. За өөр айгүй олон аргаар хийж болно. Гэхдээ CSS 3 дээр flex гэсэн шинэ чанар нэмэгдсэн учраас тэр маань layout төрхийг маш хялбар болгож байгаа. За тэгэхээр гадна талын саяны агуулж байгаа энэ URL tag-а flex болгочлаа. За тэгвэл одоо би энэ my web-ийн ард яаж энэ менюг оруулах вэ? Тэгвэл саясантай адилхан шүү дээ. Би сая lead tag-нуудыг яаж араараас нь гэж оруулсан байна. Тэгээ гадна талд байгаа URL tag-ийн display flex болгосон шүү дээ. Тэгвэл одоо би энэ URL tag, энэ A tag хоёрыг яаж нэг хүнд оруулах вэ? Хад URL ашиглана. Окей. Flex ашиглана. Энэ хоёрыг агуулж байгаа тагн дэр нь display flex болгоно гэсэн. Тэгэхээр аль tag вэ? Ингээ ард. A tag URL tag-ыг агуулж байгаа tag аль вэ? Энэ div tag ба шүү дээ. Тэгэхээр энийг flex болгочихно гэсэн. За ингээ болчихлоо. За гоё ярагдаж байна уу? Яагаад? Яагаад гоё биш вэ?
Яг юу муухай нэрнэ? За энэ бид юм шиг. Дээрээсээ За ер нь ямар нэгэн бичиг ингээ хүрээндээ тулцсан байх юм бол айгүй онцгой харагддаг. Тэгэхээр та нар би даалт лаборатори ажлаа хийхдээ ингэж ерөөсө хүрээнд тулгаж болохгүй шүү дээ текстийг заяа. Тэгэхээр заавал зай авах хэрэгтэй. Тэгээ бүгд ингээд дээрээс нь энэ яасан бэ? My web гэдэг нь энд харагдсан юм. Ингээд хоошоо үйлчлэхээр меню бүр дээшээ өсөрсөн байна шүү дээ. Ингээд нэг шавханд биш болохоор ингээд бас зэгцгүй харагдаж байгаа. Тэгээ дээрээс нь энэ өнгөн дээрийн цэнхэрч зогсохгүй байгаа шүү дээ, тийм. Тэгээ доогоор дроос нь бас ингээд жоохон замбрааг харагдуулаад байгаа. Гэх мэтчлэн ингээд ер нь ингээд танарт яагаад муухай харагдаад юм гэдгийг ингээд бодцоо юм. Муухай харагдаж байгаа бол яг юу нэг ингэж танарт муухай сэтгэл төрүүлээд юм гэдэг. Тэгээ тэрийг засах нь байна. За яаж бол гоё болох юм шиг байна. Эхний ээлжинд. Энэ My Web-ийн дээдлийн зай, доотлын зайг тэнцүү байвал арай гоё харагдах бах тий. Тэгэхээр би энэ дээдлийн өндөр зааж өгсөн аваа ичээ. Тэгэхээр яг уу энэ таг маань доторлын тагийнхаа өндрөөр автоматар өндрөө авчна гэсэн үг. За одоо арай дэрдэж байна уу? Одоо ямар байна? Яг ингээд дундуур заасын хувьд меню энэ хоёр маань зэрэгцэж байвал их зүгээр тийм. Лого хоёр маань. Энэ хэсгийн өндөр хэд вэ? Одоо манай энэ хэд тагийн өндөр хэд болсон бэ? Div хэд маань өндөр? 200 байсан. Одоо хэд болсон бэ? За бүгдээрээ энэ UL тагийн өндрийг яг энэ My Web гэдгийн хүрээний өндөртөө тэнцүү болгоё. Хэдэн пиксел хийчихв? За лого маань 50 пикселийн үсгийн өндөртэй байна тийм 50 пиксел. Тэнгүүтээ дээдлээ болоосоо 30-30 зайтай. За тэгвэл ядаж хамгийн багадаа 100 байж магадгүй юм байна тийм. Үсгийн өндөр дээр хоёр талынхаа зайг нэмэхээр 100 болж байна. Адилхан болсон уу? Сончлаа тэгээд дотлно. Тэгэхээр энэ яаж юм? Сунаад ийн гэдэг чинь гадна талаа зай гараад ийн гэсэн үг тийм. Тэгэхээр энэ зай юуныг хойж болох вэ? UL tag маань дээд талаас автоматар зай авдаг. Тэгээ тэрийг тэг болгочих. Маржингийн тэг. За инхээр ямар ч гэсэн UL tag маань ямар ч зайг болчлаа. Тэгсэн хэдий яаж вэ? Доор нэг жижигхэн зай гараад ийн тийм. Энэ юунаас болов? Зуаар гэж гэсэн маань алдаатай байна тийм. За яагаад вэ гэхээр үсгийн хэмжээ 50 пиксел ч гэсэн мөрийн өндөр гэж байдаг тийм. Мөр орондын зай. Тэрнээс болоод арай жоох хэдэн пиксел нэмэгдсэн гэсэн үг. Тэгэхээр за мөр орондын зайг line height дээр тэмдэглэдэг. За энийг нэг гिचх юм бол яг энэ фонтын хэмжээтэйгээ адилхан өндөртэй болж байгаа. Нэг мөрийн өндөр маань яг текстийн өндөртэй болчихсон. За одоо ингэж зэрэгсэж байна. За одоо яамаар вэ? Энийг доошлуулъя тийм. За тэгэхээр бол энэ D тагн дээрээ мөрийнхөө өндрийг дээдтэйгээ адилхан 50 пиксел болгоч болно. Юу вэ 50 шүү дээ тийм. Хоёр талынх нь нэмэхээр 110 уу?
За инхээр тухайн текст маань мөрөндөө голдог учраас мөрийн өндрийн 100-аар болгочоор голчж байгаа. За одоо ли дотроо А тагны паадангийн ардан бэксэд болгоё. За ингэж юу гэсэн үг лээ? Паадан паадан 0 гэдэг 10 гэвэл юу гэсэн үг вэ? Урдтаатыг ардталтаа аргаа. За ер нь бол ингэж ажилтгийн хэмжээ болохоор хамгийн ихнийх нь дээдлийн зай гэсэн үг. Тагийн дээдлийн зай. Дараагийнх нь баруун талын зай. Тэрний дараагийнх нь зүүн доотлын зай. Тэгээ зүүн талын зай. Эний ардын бичээг учраас баруун тал нь доол нь яг нь 0 болох нь зүүн тал нь 30 болох нь. За одоо ганц юм хэлээд өгч. Маус энэ дэр ирэхэд дээр нь оцсон менюний өнгө нь артлан хар болоод уртлан цагаан болоо. Одоо бидний тухайд маус ирэнгүүт бичгэн цагаан болоод энэ дөрвөлж маань тэр чигээр харанхтай болдог. За тэгэхээр бол pseudo class гэж байгаа. Хуурамч класс. За ховор гэх юм бол ховор гэсэн pseudo class юуг зааж байгаа вэ гэхээр энэ A тагын дээр маус очиход ямар болох юм бэ гэдгийг зааж өгнө. Тийм. Keysword class гэсэн үг. Яг тагын дээр бол бичээгүй гэхдээ цаанаа байгаа гэсэн үг тийм. За маус дээгүүр нь очингууд дэвсгэр өнгө нь хар болоод бичгийн өнгө нь цагаан болно. Болж гэнэ үү? Болж энэ тэгтээ ингэж харахаж байгаа муу харагдаж байгаас. Ааха. Тэгэхээр A таг маань өөрөө inline tag гэж ярьсан тийм. Тэгэхээр бүтэн ингээд дэше хэмжээг авахын тулд блок болох хэрэгтэй. За яг энэ шигээ та нар одоо доошоо тийм бүц үүсгэх нь лаборатори ажил дээр. Тийм бүтэц үүсгэх бүх юмыг одоо ингэ үзсэн шүү дээ. Тэгэхээр яаж үзсэн юм ашиглаад тийм болох вэ гэдгийг өөртөө сэтгэж бодож байгаа тийм. За завсарлаа. Пэйж гараад зураг дарах юм байна. Давай. 자, 남게 앞세우도록 하겠다. 자, 넥, 그림, 걸어와. 자. 자, 커튼 비누가 용도로 겹쳐져요.